Poznajte se. Бид нар 2 дугаараар хүнсний ногоон тавснагаа. За хүнсний ногооны ач тус хүнсний ногоон эрүүл мэндэд зайлшгүй шаардлагатай зарим нэг био утагт байсан 55 градусаас дээш дээш температур шин байцаа алддаг байгаа. За дэлхийн дээр хамгийн эрүүл хүнсэд дурдсан байцаа улаалал, сармис, сонгон, цагаанлаг гад их зүйлүүд орж байгаа. За ерөнхийдөө бид нар өдөр тутамдаа хэрэглэдэг хүнсний ногоонууд бол өөрөстэй мэлж байгаа. Одоо ерөнхийдөө бол бидний мэдлэг хүнсний ногоонуудад лоон, төмөс, манжин, чинжүү, хулуу, амтд гоо зүйлүүд байгаа. За бидний хийдэг бол энэ судалгаанд хийж үзсэн судалгаанда үндэслүүлээд энэ графаар байгуулсан байгаа. За энэ болохоор энэ цэгрүүдтэй нь улсын дундаж хүнсний ногоо 2010 он 1.8 хот хүнсний ногоо нь 2.3. Тэгээд хөдөө хүнсний ногоо нь 1.1 байгаа. За ерөнхийдөө бол 2010-аас 2017 оны судалгааг бид нэр хайж энэрэг граф болсон байгаа. За ерөнхийдөө бол хотод манах гээд харьцуулаад хийгээд ерөнхийдөө бол манай Дорнод аймагт 1 кг хүнсний ногооны өгнүүдийг одоо манай нөгөө гэж байна тайлбарлах байгаа. 1 кг хүнсний ногоо байгуулсан болгоод баг судалгааны төвд Монгол төмөс 1000 төгрөг, Монгол овн 1500, байцаа 1500, манжин 1800, сонгон 1100 гих мэт байдаг. Тэгээ баян зүрх захад олонгууд Монгол төмөс 1000, Монгол овн 1400, байцаа 1500, манжин 1800, сонгон 1200 гих мэт байдаг. Ингээд цаашаа ингээд байгуулах хөдөлгөөн. Тэгээд ингээд ерхийдээ бол би нөгөө яг дандыгаа салбаруудаас ингээд хараад үзэхэд ихэвчлэн төмсүүд ерөнхийдөө бол 900-тэй, ерөнхийдөө бол энэ Улаанбаатар хотынхтайгаа адилхантай, бараг адилхан байсан. За ерөнхийдөө бол EF маркетууд болохоор нөгөө Улаанбаатарын гацуудаас ирж авдаг. Тэгээд ерөнхийдөө бол хадгалах цаа 5-6 хоног хэцүүлэхгүй байх юм бол хүнсний ногоо зүгээр байна гэсэн. За баярлалаа. Баярлалаа. Тэгэхээр манайх сүн бүтээгдэхүүнийг авсан байгаа. Сүн ханиадын хэмжлэг олон аргууд өгдөг. Жишээ нь өдөр бүр зүтгэдэй сүү ууснаар дархлааны системийг бэхжүүлж, цэрний ялгарлыг бууруулдаг. Мөн ходоодны өвчнийг намдаах ба тус бүр ууснаар ходоодны шар эдгэрч, гэлсний үйл ажиллагаа сайжруулдаг. Мөн сүний ач туснууд байгаа. Сүний найрлагад ус, тос, жихэр, уурга, төрөл бүрийн амин дэм, эрц, бүц гих мэт 300 орчим зүйлс тодорхой хэмжээгээр байдаг. Сүн бүтээгдэхүүний бие махбодын өсөлт хэмжилтэнд зайлшгүй шаардлагатай үл оролдох амин болон тосны хүчил амин дэм А, Д, В12, регенсшн, кальций, фосфор, калий, цайр зэрэг чухал шинж үзэл их усэр бол төрдөг. Тарг бол тарг бидний өдөр тутмын тарг уух бол амцлаа тарг айрг зэрэг нэсэглэн бүтээгдэхүүн бид нянгийн үйл ажиллагааг сайжруулах, нянгийн үйл ажиллагааг саатуулах үйлчилгээтэй байдаг учраас эмчилгээ сэтгэлийн зориултаар өргөн хэрэглэдэг. Бид тусдаа бичил биетийн нөлөөгөөр хүний биед нэг хэрэгцээтэй олон төрлийн биологийн идэвхт бодис, үүний дотор амин дэм, фосфат, амин хүчил, коллагид, лактоз зэрэг бодис тархи бий болдог. Тарг нь шингэцээр сүүнээс илүү сайн байдаг. Нэг цэгийн дараа таргны шингэс 91%, сүү 32%, өглөө өлнө илгэнээр бүлээн тарг уувал эрүүл мэндэд нэн тустай. Айрг нь айгн цэ витаминаар баялаг, ходоодны илчилгийг үүсгэн хоолны шингэцийг сайжруулдаг ба дэлүүний өвчин, элэг цусны өвчин сайн, эрт биес, уушигны
хаха, сүрхий зүрх даралтай ихсэх тусам хаван хаван хөл нурууны өвчин зүрхэд иржээ. Бидний өдөр тутамдаа хэрэглэдэг сүүний хэмжээсүүд байгаа милкос ү 4% агуулт 1 литр савлгаан тетрафлор гэдэг савлгаатай байдаг. Милк сүүн болохоор электродтер онцлог нь 3.2%-тай 500 грамм байдаг. Савлгаан пластик бэг. Мөн миний Монголын сүү онцлог нь 3.2%. Савлгаан эльфг. Өглөө сүүний онцлог нь 3.5%, савлгаан 1 литр, савлгааны 90 тетрак. Сүүн сүүн бүтээгдэхүүн гэдэг нь үнээ сарлаг хон яма шингийн энэ гүү зэрэг амьтдын сүгээр хийдэг хүнсний зүйлийг хэлнэ. Ичлэг бүхий эсэлцэн бүтээгдэхүүн байдаг Монгол цагаан эдийн гэдэг өмнөө. Одоо тарганы экспортер тэргүүлдэг орнууд чигсэлцэн байна. График болон цэн Австрал, Нэгд Улс, Франц, Хойд, Сауди Араб, Австрал, Гэрээ, Польш, Нэгдсэн Улс, Чех, Тайланд гэх мэт олон улс байлаа. Мөн эрч хүчийг нэмэгдүүлдэг цэцгийн цөөн агуулагдах V2 амин дэмин биеийг сэргээж эрч хүчийг нэмэгдүүлдэг тиймдээч тос зүг байгалийн гаралтын энерги ундаа хэмээн нэрлэдэг бий. Нэг аяга цэцгэдэх сүүн 8.1 грамм уурга агуулагдах ба хүмүүсийн өдөрт авдаг уургийн 15-17% бүрдүүлдэг. За манайх махмахан бүтээгдэхүүнийг сонгож авсан байгаа. За махны төрөл гэх юм бол үгрээ мах, гахаа мах, хоньны мах, адууны мах, ямааны мах, тахианы мах, загасны мах зэрэг олон төрлийн мах байдаг. За бид нар үгрээ мах, хоньны махны талаар янз бүрийн төрлийн махны талаар мэдээлэл бичсэн байгаа. За үгрээ маханд илчлэг 2300-аас 2600 гэхэл азотгүй хандлах хэрэгцээ байдгаас мах өрмөс өнгөр амттай дотор нь уух концентрат ихтэй ус багтай удаан хайлдаг тосны гар зэхвэлэг онцлогтой. За хоньны махны долонгод шингэц сайтай хүч сэлбэж тэнхээ камер оруулдаг. Ядаргаа тайлах, сонсгоо сайжруулах тустай. Хоньны сүлэн ДЦ аминд юм уу дагуулдаг тул хордлог бий сулдах, ядаргаа хавшил, харааны хөвжилд эргээ нөлөөлдөг. Адууны мах нь уургаар баялаг бөгөөд ялангуяа чухал амин хүчил бусад малын махнаас дутуугийн дээр амьдны бие төрөл олгодох орлогдох хүчил болж байлин пенилин долийн хүчлүүд орлогдож байдаг чухал цитон, аспартин, серин, гилпротрон, тризин хүчил үхрийн маханд байдгаас илүү байдаг. Хямийн технологийн гормыг үндэслэн чанмал утлагатай бүтэн хагас утлагад дотор махан зам гэж ангилдаг. Монгол чанаж биш 70-85 градус болгодог. Бидний сайн мэдэх зочин гэх төрлийн зоолын хямыг чанмал гэдэг. Энэ хямны найрлага нь гахаа мах ууг ордог. Ууг нь уух махны жигд тархсан цайвар өнгөтэй идгэд зоолын үнэр өвөрмөц хям. Бүтэн ба хагас утлагад гэж хоёр ангилдаг байдаг. Утлагад хям хийх гол процесс нь давслах утах байдаг. 15-22 градусд хөрөн боловсруулдаг ба чийгшлээ удаан хугацааны турш халтхад ферментүүдийн процесс явагдана. Загасны мах, загас нь төгс уурга хамаагүй тосоор баялаг, ялангуяа эрүүл мэндэд онц чухал ач холбогдолтой омега 3 зэрэг агуулдаг. Загасны мах эрдэс бодис, калий, магний, фосфор, зэс, төмөр тосол уусдаг. АТЭ болон төрлийн аминд агуулдаг. Загасны төрсөн үн цэнтэй бүтээгдэхүүн юм. Уурга тос, эрдэс бодис, амин дэмэр баялаг, хавч наймаач хэсэг, далайн байцаа замаг нь эрдэс бодис, амин дэм омега өндөртэй. Сайн. Хац нуух үү? Сайн. Сайн.
FM-с оноо манай гурав хөлөн бүтээлүүнийг авсан байгаа. Гурав хөлөн бүтээлүүн маань бидний өдөр тутам хэрэгэлдэх бүтээлүүнний нэг юм. Гурав хөлөн бүтээлүүнээ жигнэг таалах гурал нарийн баг гэсэн олон төрлийн бүтээлүүн авдаг. За гурилны үлрийн салбар гэ манай хада гурилны нөгөө график цолсон 2013-аас 2018 оны тулгай хийсэн. Нэг гурил маань 2013 онд 45.8, нэгдүгээр гурил маань 2013 онд 169.2, хоёрдугаар гурил маань 45.2 гэх мэт 2013-аас 2018 онд оны нөгөө гурилны үлдэний салбарын нөгөө ё судалсан байгаа. За ингээ манай нөгөө гишүүн маань мэдээллийн маань танилцуулна. За одоо Алайка гурлын талаар мэдээлэлүүд байна. Энэ Алайка гурл нь бол амьд гурл юм. Түүнд уур гэм хөл зэрэг өөрөөр хэлбэл үр бүрийн амьдрал оршин. Ийм гурлаар хийсэн бүтээгдэхүүн хэрэглэхэд амьдралын эрч хүчин бидэнд дамжиж ирдэг. Алайка гурлын түүхийн болон улаан хуудай нүрсэн усны байлиг их үүсэж болоод цогсохгүй найрлагадаа уурагт бодис, бэ бүлгийн витаминууд, байлц, фосфор, төмөр, магний эрц давсууд фолийн хүчил агуулдаг. Улаан бодан гурлын эслэг багтай тул шингэс сайтай. За харин одоо энэ болохоор талхны талаарх мэдээлэл байна. Талханд бодан гурилын зургийн дороожоор эсгэж хөлгөд пишент жигнэж үйлдвэрлсэн хуулт сэрэгжилтэй ширхгийн бүтээгдэхүүн юм. Талханд дэлхийн хүн төрөлхтний өдөр тутмын өргөн хэрэглээний хүнс бөгөөд физиологийн нормын хувьд насанд хүрсэн хүний хүн хоногт 450 грамм жилд 120 кг талах хэрэглэвэл цохино. Талханы эслэг өнгөртэй бөгөөд өр тарианы бүтээгдэхүүний хамтаар бие мах бодийн энергийн хэрэгцээний 43% хангах боломжтой. Талх үйлдвэрлэх хэмжээний дүрч гурилан бүтээгдэхүүн хүнсний бүтээгдэхүүний энд хувьд жигнэмэл гурилан бүтээгдэхүүн, чанмал гурилан бүтээгдэхүүн гомон бас хамруулж болно. Анхаарал тавьсан та бүхэнд баярлалаа. За хүний жимсний хэрэглээ хүн өдөр 5-аас 12 тавг хамгийн олон төрлийн жимс нь хүнсний нохоо идэх ёстой гэсэн зөвлөмж байдаг. Эдгээр нь нохоог өвчнөө тохиолбол хор тавдраар өвчлөх эрсдлийг өөр ямар ч хүнснээс илүүтэйгээр эсэргүүцэх чадвартай болгодог. Талаар эрдэмтэд дурджээ. Ингээд хүнтэй би хамгийн ашигтай жимснүүдийг нэглэж байна. Алим хэдэцгээ орой алим хэдвэл эмч хэрэггүй гэсэн зүйрүүг байдаг. Гэхдээ яг нариндаа энэ нь алимны хальсыг хэлж байгаа юм. Алимны хальт зарим нэгдэл энэ элэг бүдүүн гэдэс болон сүүний булчирхан хорд нэгдэл хадрын эсэн тархалтыг дарангуйлах хүчирхэг шинжтэй бөгөөд хорд хадрын эсрэг үйлчлэгийг үзүүлдэг байна. Хэрэв та өдөр бүрэн алимны жүс ууж байвал та өөрийнхөө насыг 17 жилээр төмрийн дутагдал байдаггүй. Улаан алим эзнээр бидэнд каротинаар хангадаг. Хар нэрс жимсэн тус төлжүүлэх үйлчлэгтэй марганец гих бодис ихээр агуулгдсан байдаг. Түүн дагуулгадах бодис нь хараг сайжруулж ажиллаас болон хиймэл гэрлийн нөлөөнөөс үүсэн ядаргаа тайж болон хиймэл гэрлийн нөлөөнөөс үүсэн ядаргаа тайж нэрвүүдлийг нэмжээ. Нэрс хадгалалтын явдад өөрийн амтлаг чанараа бараг алдадгүй. Үүнээс гадна нэрс нь цусны дахь сайхан хэмжээг багасгадаг байдлаас илэрчээ. Бөөрлөн энэ жимс нь гайхамшиг чанар өчнөө бий. Бөөрлөн жимс нь салицилийн хүчил агуулдаг. Энэ өрөслөн эцэрэг халуун буруулах эмийн гол найдлага юм. За би та бүхэнд хоорой танилцуулъя.
Кайла Бэллерийн жимс зурс үндсэн өвчин анлах шийдтэй. Хамгийн гол нь өрөвслийн эсрэг хүчтэй өөрчлөлт үүсгэж, өвдөлтийг багасгаж өгдөг байд. Арсны эсвэлдэг чигээр барьж, арсны өрөвслийг ялган толгой зөөлөн болгодог. За, чавган дур булан болгодог гэж эрдэмтэд үлсэн. Тодорхой үр дүнд хүрэхийн тулд дор хаяж 2 сар жимс ногоо идэхэн зүйтэй гэжээ. Гэрлийн үйл ажиллагааг сайжруулж, бэлсэл хэрэгцээ хэвийн болгож, даралтыг тохиржуулдаг байна. Мөн тэсэндээ холестерины хэмжээ багасгадаг. За, тэгээд анхаарал тавьсан байлаа. За, баярлалаа. За, одоо хүмүүстээ ширээ дээр багш нь 3 зүйл тавьсан байна, тийм үү? За, эхнийд хүн болон гişүүн бүр дүрсүүдээ авчих. За, хүн болгон дүрсүүдээ аваарай. За, дүрсүүдээ авсан уу? За, авсан бол бүгдээрээ хавсралт нэгрээд хараарай. Багаарай явцсан. За, мэ даваа хийш үү, заа юу? За, за, хавсралт нэгтэй дамцаарай. За, багаарай ярилцаа тийш үү. За, аваарай уушаарай. Өөртөө болов.
Thank you.
За, өөр багуулсноо. Ажиллаж өөртөө болон эрүүл мэндтэй анхаарахгүй байгаагаас болж би мохот өвдсөн бас буруу хооллохтоос болж байсан. Дүнхтэй ангил дүнсэн байгаа. Өөр төрхтэй ам дэмий хэрэглэж алдагдсан кальц нөхөл ажил амралтаа зөв зохицуулах өөр төрхтэй жимс дэмсгэн хэрэглэх хэрэгтэй. За дараач юм баг. Энэ байгаас эхэлчээ. Зургаат нь ядрах гэсэн байгаа. Тэгээд хоёр дахь нүднөөр доор зургаа шинж тэмдгийг ерөнхийд нь юу гэж нэрлэхийг эхний нүднийг бүрдсэн гэсэн мага. Тэрхүү бол би өгдөг биеийн эсвэл ядрах гэсэн мага. Гуравт нь олонгууд гээд зөвдөг. Яагаад ийм шинж тэмдэг илэрдэг бол гээд зөвдөгт нь бол хоол хүнсээ тохирол идэх үгээс гээд зөвдсөн. Тэгээд дотор муугаар нүгдэс. Тэгээд хоол хүнсээ тохируулж идэхгүй учраас дотор мухарсан. Тэгээд бургийнхан нөгөө толгоо өвдөг хүчтэй дуу чимээс болж толгоо өвдсөн. Тэгээд өөрөлт нь нуруу өвдөх нь нөгөө хүн хүчээр ажил хийснээс болж нуруу өвдсөн. Ам зонг нь нөгөө удаан алхаж ядарснаас болж ам зонгсон. Тэгээд толгоо өвдөх нь нөгөө цагийг зөв боловсон өнгөрөхгүй ажилдаа дарагдан туйлдсан учраас тэгээд ядарсан. За. За дараач юм байна. Га. Шинэхан дөрөнгө талаа гэрсэн гэж байсан. Хоёр дахь зургийг хаалтар муухайж байсан. Гурав дахь зург нь болохоо толгой өвдөж байсан. Тэгээд дөрөв дэх зург нь болохоо үе мөч өвдөж байгаа. Тэгээд тав дахь зург нь амга цансаг. Зураг зургийн болохоор ядарсан ажилтай хэвчих.
Тэгээд яг эднийг яг нийтэд нь хамтраад эрүүл мэнд ирсэн. Тэгээд яагаад ийм шинж тэмдэг илэрдэг вэ? Шалтгааныг нэлээж бичнэ гэдэгтэй. Стресс болж нөгөө ийм шинж тэмдэг нөгөө илэрч байдаг. Бас нөгөө ядаргаанаас болдог. Тэгээд нөгөө биеийн эсэргүүцэл сулрахнаас ийм шинж тэмдэг илэрдэг. Тэгээд дүнэлт болгонод нь бид эрүүл мэндээ нь юм анхаарах хэрэгтэй байна. За танаа гасаад. За танаа гасаад. За. За үйл ажиллагаа 2 дээр зургийг ажиллан тохиром шинж тэмдгийг дор хоосон зэрэг бүгнөө гэхээр за нэгдлэгтэр нь бид нь багаараа ярилцаад нэгдэгт нь гиз өгдөг, хоёрт нь дотор муухайрах, гуравт нь толгой өгдөг, дөрөвт нь үе мөч өгдөг, тавт нь ам цангах, зугаад нь нойр гутах гэж хамтарч бүгэлсэн байгаа. За үйл ажиллагаа 3 дээр нь яагаад ийм шинж тэмдэг илэрсэн бэ? Шалтгааны нөлөөд бичнэ үү гэтэн. За ерөнхийдөө үйл ажиллагаа 2 дэхийн үйлдэлтэй холбоолаад үйл ажиллагаа 2 дээр хоолны хордлогонд орох гэж болсон байгаа. За тэгээд үйл ажиллагаа 3 дээр үйлдэлтэй зөв хоол хийж чадаагүй учраас ийм шинж тэмдэг илэрч магадгүй гэж бодсон. За нэгтгэн муудсан бүтээгдэхүүн хэрэгэлсэн орой цагаар цацсан хоол, муудсан хоол идсэн. Зогсохгүй хоол хүнс идэх идсэн учраас за ер нь зогсохгүй хоол хүнс гэж юу гэхээр таран буучаад дараа нь цай уух гэх мэтээр тийм байгаа. За хуурц зүйл идээд нар нь гарах хэрвээ бид нэр салаад идээд нар нь гарах юм бол садоодны орлог өргөн магадлал дор. За нэлээд зүйл их идэх. За одоо бэлэн идээд байх юм бол бас амар гээд зүдэж батар магаад тийш тэ. За дүгнэлтийн үед хоол зүйл сонгож амин нэмтэй хоол хүнс хэрэглэхээр уриалж байгаана. Баярлалаа. За танаа. За анаа. За манай үений эхнийх нь бол эхний зураг дээр гэр зөвлөх, хоёр дахь дээр нь дотор мугарах, гурав дахь дээр толгой өгдөх, дөрөв дэх зургаар болохоор үе мөч өгдөх, тав дахь зураг нь хоолоо атлах, зургаад дахь нь ядрах гэж тайлбарсан байгаа. Энэ бүгдийн нийлэлд эрүүл бус хооллолт ба дасгал хөдөлгөөн нэрлэсэн. Хүмүүс зохистой хооллож чаддгүй улмаас гэр дотор өвөрхдөг мөн дасгал хөдөлгөөн дутагдж үе мөч өвдөж толгой өвдөж сайн унтаж чадахгүй улмаас ядаргаанд орж эдгээр шинж тэмдгүүд илэрдэг байна. За сууж. За. За багш нарыг асуулт асууя. Бид нар яагаад ханий сонидоо таван багт маань яагаад ийм өөр өөрсдөө хэлдэг юм бол юу гэж бодож байна та нар? За, ойма. За, миний бодлоороос нөгөө бүгд нөгөө ажлын амиг юм бол нөгөө яг нөгөө юм тавцаад байгаа шүү дээ. Энэ болохоор бидний өдөр тутмын дээр хэлдэг махан мэдээлэл түүн усны нөгөө хөрс болон жимс сүм мэдээлэл түүн учраас тэгж гэсэн болоо эрүүл мэндэлтэй хичээлээр. За, тийм байна. За, тэгвэл бидний тул энэ зүйл саяны энэ таван зүйлийг судлахдаа юу юуийг судлах тайлбарыг хийсэн мэлээ. Энэ ханы сонинд юу юуг саяглав? Баг бүр тусвар юу юуны талаар дурсан. За, танаа болохоор за хэл. За манай хүмүүсийн нөгөө хэрэгтэй нөгөө он сайн хугацаа хаанаас ирж байгаа хэдэн хоног хадгалах хаанаас улаан аснаа. За он сар хугацаа. Тэгвэл яаж надаа өгдөөд бид нэр энэ хавсралтын дээр юу юуны шийдлэн түгэн үү? За хэлсэн те бид нар толгой өгч जैन, ядарч जैन, ам цангаж जैन. Өөр яаж байгаа лээ? Үй мөч хөлж байгаа. За тэгвэл бид нэр өнөөдөр хоол хүнсгүй он сар хугацаа дуусаар бид нэр энийг хэрвээ хоол хүнсэнтэй ирдэг ийм шинж тэмдэг илэрвэл юу гэж нэрлэж болох вэ? Хордлоогүй юу? Тэгвэл өнөөдөр чи хийх зүйл юу болох вэ? Хордлоогийн аа сайн шүү. Хоол хүнсний хордлоос сэргийлэх. За тэгэхээр гарчгаа тавиараа өгөх үү те. За. За, хоол хүнстэй холбоос эргэлтэй юм уу? За, тэгвэл бүгдээ танаа шалгаа. Тэгвэл аль багийн дүгнэлт болон аль баг бүгдээр хамгийн түрүүнд таа яд болохоор юу дүгнэсэн нэгдэл
хоёрын бүү үл хоёрыг бүгд зөвдөг гэсэн. А хоёрын хоёрын аав зөвдөг нь хоёрын бэг нэрлэх яах нь жоохон зарим багууд яах нь алдсан байна. За тэгвэл өнөөдөр бүгдээрээ фаал хүнсний хавлгаас сэргийлэхийг судалсан байна тийм үү? Тэгвэл юу юунд анхаарах шаардлагатай юм бэ? Бүх багуудаас нэг нэг хүн хэлээд. За ах ярилц. Юу шаардлагатай бид нарт фаал хүнсээ сэргийлэхийн тулд? Нөгөө он сараа харах. Он сараа авахтай. Танай юу гэж бодож байна? За. Гарфор. Хүсэн дээрээс ёо. За, хугацааг нь танай юу гэж бодож байна? Хэдэн сар хадгалах? Аа, хэдэн сар хадгалах вэ? За, танай араас анхаа. Гаднаас сарын. Гаднаас сарын гэдэг нь. За, танаас хаалт хийж дүүлж. Аа, хаал хүнсийг хилдүүч хэрэглэхгүй байх нь шээ, тий? Тэгэхээр хаал хүнсийг хэрэглэхэд саяны бидний хэлсэн эдгээр зүйлсээс хамаарал бид нар яах нь вэ? Өөрчлөлт нь яах нь вэ? Сэргийлэх нэ. За, за тэгвэл бүгдээрээ багш нь хоёр од гэдэг нэг хүсэл гэдэг зүйл хэлсэн байх тийм үү? За, наад дээр бүгдээрээ өнөөдрийн хичээлээс ойлгосон хоёр зүйл болон ойлгоогүй зүйлээ наадах цаасан дээр бүгд тэмдэглээд аваарай. За, тэгээд самартай хатчаарай бүгд үү? За. За, хатчаарай. За, наа, хоёр баг бүгд чинь шүү. Бичээ. Аа, дээр чи. Амбасаа гоохын билээ. Аа, эхлээд том байгуулж үзээрэ. За. За, хоёр авсан эс нүүр хийх гэсэн юм. За, оо. За, хичээл хэвчтэй орсон хүмүүстээ баярлалаа. Хичээл